Та нар арьсны чигшлийн талаар юу мэдэх вэ? Бидний арьс яг л байгаль их дэлхийдээ адил үргэлж нарны гэрэл, ус, салхи чигшлийг хүсч байдаг. Төрөхөд үнэхээр тааламжтай. Энэ бол Hydra Vegetal гүн чигшүүлэгч Serum. Түүний нууц бол идүүлээс ургамлын эсийн ус. Францын ургамал судлаачид идүүлээс ургамлыг судалснаар түүний усыг өөртөө нөөцлөн хадгалах онцгой чадварыг нээн илрүүлжээ. Арьсны гүнд чигшлийг хадгалж 100 цагийн турш тасралтгүй чигээр хангана. Гэрэлтсэн, толгор, чиглэг, арьсныхаа цангааг тайл. Шинжлэгдсэн Hydra Vegetal иж бүрдэл.